Чингис хааны тухай юу мэдэх вэ? Чингис. А аймар дээр үед төрсөн, тэгээ одоо өгсөн. Йоо, ямар хэрэгтэй мэдээлэл. А хаан байсан. Йоо, ямар аймар ямар хэрэгтэй. Монгол бахархлын өдөр болж байгаа, тийм, маргааш. Аа, тийм. Чингис хаан. Тийм, энэ өдрийг ер нь хэрхэн хүлээж авч байна? Ямар санагдаж байна? Аа, хичээл орохгүй гоё. Ааха. Маргааш орондоо. Масктай амар. Тийм. Тий. Бас Монгол төрснөөрөө юунд нь бахархдаг вэ? Одоо юунд нь баярладаг? Африк төрөөгүй гэж. Тэгээ Африк төрөөгүй гэж. Бас Оросд. Аа, тийм. Тий. Яагаад? Яа. Африк тусгүй. Монгол тустай. Монгол тустай. Аа, бас Монгол хоол идэг. Тий. Тий. Бас аймар их адуутай. Тэгж болоо. Аа, тийм.